амар тэнэг. Миний крем дуусчлаа. Шууд ингээ бүр YouTube-д гарахгүй хартаа. Би өнөөдөр өнөртөр крем авах хөстэй. Тэжиж маргааш би нөрөө бодно. Одоо ямар ч илүү крем байхгүй. Тэгэхээр ямар крем авах вэ? Манайхан бүгдээрээ коммент хийх санал болгоорой. Тэнгэр бүгд мэйкап хийгээ дууслаа. Одоо шууд өглөөнийхөө цагаа уучий. Би өглөө бас шууд юм хийж чадгүй учраас бол өмнө нь нэг юм хийчихээд тэгээд иддэг аа. Одоо бүгд ээ өглөөний цагаа уцгаа. Яг л ойт байгаас тий. За, явцгаа. Өглөөний цаанд панкейк тэгээд жимснүүд байгаа. Тэгээ бүгд энийг үчигээс гарахгүй бол би ажлаасаа хоцорсон явж чинь тэгээд идчихээс гарцгаая. Одоо бүгд ээ явцгаая. Өнөөдөр офит энэ цанцыг би бүгдээр нэг харуулна. За амар дуртай байгаа. Тэсвэл чинээр авсан. За одоо бүгд ээ ажил руугаа явцгаая. Тэгээд дараа нь шууд хичээлтэй. Төгжрээ маш гайгүй харагдаж шүү. Өгөн нь штэ манай энэ зам бүр битүү идэх байхгүй бүр бип битүү зэн. Айгуу гайгүй байгаа мэн даа төгжрээ. Бүгд ээ явцгаая. За бүгд ээ гэрээсээ гараад ирлээ. Өнөөдөр юм курт өмсөн. Тэгээд джинс өмнөдөө бодитоо өмсөн бэ. Тэгээд одоо маск зүлээ. Шилдэг хүмүүсийн зовлон. Дараалж шил цантан. Ивент хавар ийм гоё олк болсон байна. Яа гоё өнгөлөг юм бэ. Амар том. За ямар ч байсан манай хичээл онлайнаар орохоор болчихлоо. Тийм учраас би шууд ажил руугаа хүрээд ирсэн. Уг нь шууд хичээл рүүгээ ирэх байсан. Тэгээд шууд ажил дээр хүрээд ирсэн. Одоо Nomad Office дээр байна. Тэгээд энэ чэнээс бүгд эрэ онлайн хичээлдээ суугаад мөн дээрээс миний хичээлийг бидалтын хамтдаа хийх болно. Өнөөдөр манай бидалтын маргааш хамгийн сүүлийн өдөр нь тэгээд сүүлийн өдрөөс өмнөх өдөр л хийх чинь. Гэтэ талын баг хийцэн байгаа. Одоо бүгд эрэ талын хий. Тэгээд ямар ч байсан хичээл одоо хийцгээе. За имэн тавар дээр ажилла амжуулчлаа. Одоо бүгд эрэ жинитэй уулзах хичээлийн хамтдаа хийх байгаа. Тэгээд жини ангахаас тараад талбай руу ирнэ. Би имэнээс одоо талбай руу очино. Гэтэ талбай дээр уулзаад талбайгийн хажуудлын галерейгийн том кафе бэнэд хичээлээ хийх байгаа. За ингээ бүгдээрээ талбай руу алхацгаа. Монгол шуудан дээр ирлээ. Леоска цэцэн байна. Тэгээ би шуудан төсөлтийнхөө витаминыг хөргөлтөд өгөх хэрэгтэй. Шуудангаа өмнөдөө хийчлээ. Одоо дуудахаар наваач зүгөл болоо. Тэгээ шууд жинитэ болтнаа. Жини над дээр хүрээд ирсэн. Би очих гэжсэн чинь намаа хүлээхгүй гэж хүрээд ирлээ. Ингээд жоо ирэх хэрэгтэй. Тэгээ одоо бит хоёр явж кафе бэ нарнаа орно. За жини бит хоёр тэгээд энэ КБ бронш үүний газар орж ирсэн байна. Тэгээ дээрх нь амар гоё. Та нар очихыг харуулъя. Гоё болохоор бичих юм. Орч ирэм дим хөөрхөн таацтай. Тэгээ ингээд нь бол суудалтай. Тэгээ энэ амар гоё шүү дээ. Жини бит хоёр энэ ч зураг авах хэрэгтэй байна. Тэгээ энэ хоёр ингээд өө бүхтэй юм байна. Тэгээд энэ хөрхөн бэргүрээ дандаа юм. Аа, бабтныхаа савнд юм ийцэн. Тэгээд чинь энэ хөрхөө. Энэ 0 заяа. Аа, хөрхөн байгаа зү. Энэ нартаа эмбрэйр гоё.
Би нэсвэл тамиг сэтдэг гэсэн юм байна. Хааж шүү. Яг нэг ийм хэсэг дотор ороод ирсэн чинь яг гадуур үү тийм санагдаж байна. Тэгээд энэ ингээ дээр бүр юм фөрхөн. Ийм гоё. Надад аваа тал эзэж байна. Тэгээд жинээ сууж байна. Яа чи? А. Ой. Чи наадтайгаа амар гоё зөвсөж байна. Өнөөдөр чи зураг амар гоё гарах юм байна. За бит хоёр яах вэ гэхээр энэчээ сухаж байгаа. Энд чи юм жижиг сажиг семинар од нэм гоё. Таас нэм гоё. Тэвтэр энэ сон. Яг бит хоёрыг орж ирсэн чи нэг хүн гарсан. Тийм. Нисто гоё гэж. За баярлалаа. Миний хүүтэн биш та. Миний юм биш тээ. Нүдэн жаа. А тийм үү. За одоо бид нүдэн амжаад энэ дээрээс ингэ цалах гэж байна. За чи хэл. А ингэж дээ. Энд чинь нэг доод тал нь ингэдэг үлээ чи. За за би тийм. За за яваа. За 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 бослоо шүү дээ. За чуул шүү чи. Шүү дээ дэжгүй. За за бай. За. За. Даавал ингэхсэ. Одоо ямар ч хаан газар дэж дээ дэнгүүт би дээдлийн зөвхөн зөв. Үгүй ч энэ хаагуураа нэг юм нэг хаан зөв. Оо! Очоо штэ. Би яг баг толтон цолсоод хөө. Би ямар сонсолттой вэ? Штэ. Яг тууш. Яг туу мэнэ. За зураг авах гүйлсэн. Даруулсан тэр нь инэн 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 гэж дуусах гэж байна. Одоо бид хоёр жигнээс хичээлээ хийлээ. Бид хоёр 10 минут зураг дарсан. 10 минут. Тэг. Үгүй шүү дээ. Одоо бид хоёр хичээлээ хийчих шүү. Та нар битгий саад болно. Тэгэж хийчих. За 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 хичээл. Бид хоёр жинийг iPad-аар амар олон тоглоом тоглосон. Аа. Маш олон тоглоом. Жинийг iPad-ыг унтартал тоглосон. Сүүлийн нэг цагчинга битэр зүгээр тоглоом тоглолоо. Дандаа жиний ялсан. Би 2 удаа ялсан. Бараг 10 тоглосон. Би 2 удаа ялсан тий. Амар тэнэг тоглоом угаасан. Жинийг iPad-ын дээр дүүлсэн мэдээд байгаа. Одоо ингэж байгаа. Нэг удаагийн тоглоом нь 5 тоглоомтэй. Тэгээд тэр 5 тоглоомынхоо нийлбэр оноогоор ялгшаа тодруулдаг. Дептер баг 10 удаа тоглох гэхээр 50 тоглоом тоглож чиж жиний хэдэн ноц гэсэн 8 ноц гэхээр 8 5 40 жиний 40-т нь очиод би 10-д ноцсон байна. Үнэхээр өртөлтэй. За одоо яах. За одоо бүгдээ гэрлөөгөө явцгаая. Тэгээд өнөөдөр ерөөхдөө нэг ингэж туслаа. Бай. Би очиод гэхдээ гэрте очиод төгсгөл хийнэ. Скин гэрээ хийн манайха. Нашар чист кино авчихтээ. Яг уула гэж хэлсэн. Арим энд гараа инстаграмд хүрээд өвчсөн. Тэгээд нэлээ олон ерөөхдөө хийлээ. Гэртэ хүрч ирээд тээр хамтаа тоглоом тоглоод, жинитэй хамтаа осон тоглоомудаа тоглоод, тэгээд зөвхөн жижигхэн ах нарынхаа нэмэх 17 Pro Max-ийн өнөөдөр гарсан ангид үзлээ. Дөрөвдөг анги битэр энэ бүх ангид нь үзсэн. Тэгээд одоо бүгдээрээ скин кэрэ хийгээд унтаж амарцгаая. Тэгээд би маргааш гоё мейкап хийлгэхээ. Тэрэн дээрээ бас бичлэг гэж магадгүй. За ингээд бүгдээрээ скин кэрэ хийцгээе. Орой скин кэр шүү. Миний нүгээр бүрт амар их мгараад байгаа. Юу гараад байгаа бэ? Тэгээд за өнөөдөр бүгдээрээ эхлээд үсээ бод. Үсний бол таадаа. За эхлээд хөөсн цэвэрлэгч. Би нүрэ цэвэрлэхээс өмнө дандаа шүдэг уудаг. Ягаад гэх юм бол нүрэ цэвэрлэхнийхээ дараа шүдэг уугачаар дахиад ингээд угаах шаардлагатай болчихдог. Тэгээд шүдэг уугаая. За барьд болохоор бас нь глистерин ам зайлгчаа амаа зайлдаг.
Яг оройдо залхсан бол өрнөл айгүй зүгээр. Тэгээд энэс болохоор ингээд хоёр тусал аваад тэгэл дүрэгтний чинь бүр амар хэмэлттэй. Ингээд энэ хүртэл дүрэгтний чинь хоёр хон тусал тусаагаад. Тэг ингээд найруул чинь. Ийм болон гэсэн үг. Тэг нэгээр хоёроо даамаа зэл чинь. Одоо шууд хөөсн цэвэрлэгчээр хөөсөө цэвэрлэх чинь. Эхний цэвэрлэгч шүү за. За бодгоо ерөөхдөө бүгдийг нь ингээд ярилгачлаа. Арьс ерөөхдөө иймэрхүү байна. Яа ингэ л юм орчих юм. Бусдаар нөгөө юм гардггүй за ингээд зүг зүгүүр. За дараа нь болохоор би ийм тосон цэвэрлэгчээр дахиад будаг арилгач байгаа. Будаг арилгач будаг арилгадаг байгаа. Гэтэ ер нь бол хөөсн цэвэрлэгчээр бас нилээ сайн будагуд арилдаг. Тосон цэвэрлэгчээр болохоор ингээд үлдэгдэл бүх будгууд арилгадаг байгаа. За ингээд будаг ерөөхдөө бүр бүтэн арилсан. Дайрсан дээр бүрүүч ахгүй. Тэгээд одоо бүгдээрээ тоник төрөх. Artistry branding tonic. Энийг дуусахаар гоё өөр ком авч хэрэглэнэ. За дараа нь болохоор би энэ чишүлэгч гэл төрхтөг. Гэл гэж ерөнхийдөө тос крем төрхтөг. Энэ шөнийн унтаа төрхтөг тос гэсэн үг. Энэ арта дуусчих. Нилтэй амтай болохоор жаа хэцэлнэ. Тэгээ өнөөдөр миний Dane My Life-тай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Энэхүү энэ хүртэл үзсэн бол та бүхэн лайк дараад коммент та бас бичээрэй. Зүрх бүлтэйхэн бол амар гоё. Тэгээд өөрөө хөссөн болгоны ерөөдөө коммент хэсэгт бичээрэй. Тэгээд миний суваг subscribe дараарай. Subscribe хажууд байгаа хоног дарах юм бол тань шинэ видео орсон notification очих учраас хахаа дараарай. Тэгээд миний Instagram инфос follow хийж болно. Яг нь бол YouTube дээр л амар удаан Dane My Life хийдик болохоос шүпи бараг Instagram дээр өдөр болгон Dane My Life хийдэг шүү. Тэгэхээр өдөр болгон яг Dane My Life-тай хамт байхын хүсэх юм бол энэ Instagram-ыг дагараа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Бай бай.